Бас хуралдаан бол чинь коронавирус талдварын эрсдлээс урьдчилан сэргийлэх арга хэмжээнд зориулж засгийн газрын нөөц сангаас 6.5 тэрбум төгрөгийн нэмэлт санхүүжилт олгохоор шийдвэрлэлээ. Мөн ерөнхий сайд хүрэлцэх цагаан сарын өдрүүдэд хэрэгжүүлсэн улс хот хоорондын авто замын зорчих хөдөлгөөний хязгаарлалтын хугацааг сунгаж, Монгол-Японы хоорондох агаарын тээврийн зорчих урсгалыг хаах талаар судлаа шийдвэрлэхийг улсын онцгой комисс үүрэг болголоо. Цаашдаа коронавирус талдвартай холбоотойгоор тогтоол захирамжийг хэрэгжүүлэхгүй байгаа иргэдэд хариуцлага тооцно гэдгийг ч энэ үеэр хатуухан сануллаа. COVID-19 талдвараас урьдчилан сэргийлж гэртээ шинэлсэн иргэд олон байна. Гэхдээ цонхны цаана айлуудаар золголт хийж яваа хүмүүс ч байсаар байна. Хэрвээ энэ байдал үргэлжилбэл аюулт өвчин нэг иргэний биш нийт улс орныг аюулд оруулах эрсдэлтэй тул холбогдох дөрвөн журам тогтоол захирамжийн биелэлтэд анхаарах ёстой гэж ерөнхий сайд хэллээ. Иргэн хүн иргэнийхээ үүргийг одоо биелүүлэх ёстой. Энэ бол нэг хоёр хүний ирэх ашиг биш. Нэг хоёр хүний цагаан сараар гэр орондоо очиж зодох асуудал биш. Энэ бол нийтийн ирэх ашиг. Энэ бол улс үндэстний аюулгүй байдал, амь настай холбоотой асуудал. Учир дүрм журмаа сахиулах ёстой. Улсын онцгой комиссар би сайн ажиллаж байгаа гэж бодож байгаа. Одоо цаашаа сайн ажиллах хэрэгтэй. Тийм учраас одоо энэ нэгд хүртэл одоо энэ 20 төрийн дэглэмээ одоо сунгах нь зүйтэй байх гэж ингэж харж байгаа. Тэгвэл одоо ингээд маргааш тавилаа ингээд гараад одоо тэгээд замбраагүй байдал үүсвэн. Тэгэл одоо сар чиний долголтууд үргэлжлээл. Тэгээ нөгөө ханиа том нөгөө агаар туслын замаар хандж байгаа бүх өвчнүүд чинь энэгээр дамжиж байгаа. Мэдээж эдийн засгийн нөхцөл байдал хүндэрчээ тэрийг бид нар харж байна. Одоо бол тэр шинжилгээнд тулгуурласан тэр одоо холбогдох байгууллагуудын гаргасан зөвлөмж дүгнэлтэндээ тулгуурлал засгийн газар одоо хүчний байгууллаг болон бусад одоо байгууллагууд ажиллаа ирэх цаг болсон. Хил зам гарах юм байна, олон дүм бухимдах юм байна гэсэн асуудал бол байхгүй. Энэ бол улсын аюулгүй байдлаа холбоотой асуудал. Засгийн газрын нөөц сангаас олгох 6.5 тэрбум төгрөгийг эмнэлгийн хэрэгсэл, тоног төхөөрөмж, хувийн хамгаалалт хэрэгсэл, оншлуур, ариутгал халдваргүйтлийн бодис худалдаа авах, эмчимлэгийн мэрэгжилтний илүү цагийн хүл сунаа шатгуунд зарцуулах юм байна. Нөхцөл байдал одоо хэдий хүнд байгаа, эдийн засгийн хувьд одоо дэлхийн улс орнуудын адил эрсдэл хүлээж байгаа ч гэсэн хүний амьнаас бол эрүүл мэнд эннээс одоо чухал зүйл байхгүй гэж юм хэсэд үзэж байгаа. Засгийн газрын гишүүч гэсэн хүмүүс санал нэгдэж сая бол шаардлагатай төсөв санхүүжилтийг одоо нэмж батлаад явж байна. Тэгэхээр иргэд олон нийтэд бас уриалаад хэлэхэд төрийн бодлого шийдвэрийг бас хаанаа хэрэгжүүлж өндөр зөвхөн байгуулалтаар авч байгаа энэ хөдөлмөрийг одоо талаар болохгүй тул олон нийт та бүхэн одоо шилжилт хөдөлгөө нөө цагаан сараа хий гэсэн хөдөө гадаа явах ийм эрсдэлтэй алхам бити хийгээсэ гэдгийг л уриалаад байгаа. Өнөөдрийн байдлаар манай улсад шинэ коронавирусын халдварын тохиолдол бүртгэгдээгүй бөгөөд халдвар гарсан улс орноор зорчсон, халуурсан, ханиалгасан гүйлэмжтэй нийт 216 хүнд ажиглалт тусгаарлалт хийж шинжилгээгээр халдвар үгүйсгэгдсэн бол 7 хүний шинжилгээний хариу хүлээгдэж байна.